Hi! За, SAT reading writing-ийн хамгийн ихний хичээл буюу vocabulary in context хичээл болох гэж байна. Бид нар бол одоо нөгөө question type-удаа үзээ явна. Хамгийн түрүүнд үзэх question type бол энэ vocabulary in context questions байгаа. За, vocabulary in context questions нь яг ямар байдлаар гарч ирдэг вэ гэхээр иймэрхүү байдлаар байдаг. As used in line something, this word most nearly means. Гэт араас нь болохоор ABCD гэд дөрвөн choice-ууд гарч ирэх байхгүй юу? Энэ асуулт нь яг юу асуудаг вэ гэхээр энэ асуулт нь болохоор зүгээр үгийн сангчин бол асуудаггүй. Яг үгний утгыг мэдэж гинүү гэдэг бол нэг сонирхолтой биш. Яг юу асуудаг вэ гэхээр эргэн тойрон дох одоо passage уншаад ихээ уншаад ер нь бүхэлд нь ойлгож гинүү. Ихээ уншаад яг энэ үг нь ямар учиртай юм бэ? Үг болгоных нь үүргийг ойлгож гинүү гэдгийг ерөнхийдөө бол шалгадаг гэсэн үг. So энэ асуултанд хариулахын тулд тодорхой ихэнд тодорхой үгэнд тэр ихнийх нь үгэнд зохиолч яг ямар утга оноож байна вэ гэдгийг л мэдэх хэрэгтэй гэсэн үг. So шал мэдхгүй үг ч юм байлаа гэд тэгээд утгыг ойлгохгүй бол ингээд сандраад явах зүйл биш. Зүгээр л яг эргэн тойрондох одоо дээшээ одоо line 7 дээр орж ирэхэд дээшээ 5 line 5-аас 10 хүртэл уншдаг ч юм уу. Тэгээд тэр эргэн тойрондох нь уншаад тэгвэл энд яг ийм санаа хэлэх гээд байгаа юм байна. Ийм утга илтгэх гээд байгаа юм байна гэдгийг хараад явчихна гэсэн үг. Тэгээд асуултанд хариулна. Жишээ авч үзье л та. Гудамжин дээр явж исэн чинь нэг дээрэмч ирээл шууд алан шүү бэн мөнгө гэвэл яах вэ? Алан шүү гэдэг утга нь болохоор literally I will kill you гэсэн бол тийм утга илтгэж байгаа шүү дээ, тий. Тэгээд чи сандрын айн мөнгө өгнө. Right? Тэнгүүтээ за хоёр дахь байж болох одоо scenario жишээ нь болохоор найздаа за алан шүү яагаад байгаа юм бэ гэдэг юм утгалахаар маяглаад агаарэ өдөөд агаарэ гэдэг утгыг бол илтгэж байгаа тий. Тэгэхээр хэн дээр бол нэг нэрэн гэсэн яг literally I will kill you гэдэг утгаараа биш зүгээр л маазраад агаарэ гэдэг утгаараа орж байгаа байхгүй юу. So эндээс харбал яг тэр үгэнд яг ямар утга оноож ийн тэгээд эргэн тойрондох агуулга яг эргэн тойрондох хүрээллээс нь хамаарат буюу бидний уншиж байгаа дээр бол бүгдээрээ бол ингээд бичгийн хэлбэр дээр их дээрээ байгаа шүү дээ тий. Гэтэ яг ингээд imagine ингээд төсөөлөд үзвэл тийм байхгүй юу? Ялгаа нь тийм. So технээсээ literally I will kill you гэж байна. Эсвэл зүгээр л тоглоомоор I'll kill you гэдэг байгаа байхгүй юу? Okay? So difference нь юм байгаа шүү. Тэгэхээр юун дээр анхаарах вэ гэхээр эргэн тойрондох тэр хүрээлэл нь ямар байна? Эсвэл tone нь ямар байна? Зохиолч нь яг ямар утга санааг илтгэхэд байгаа юм бэ гэдэг дээр л сайн анхаарах хэрэгтэй гэсэн үг. Энэ дээр болохоор нэг tip хэлэхэд answer choice-ууд нь одоо ABC дээр болохоор A дээр нь болохоор хамгийн одоо түгээмэл үг нь орж ирдэг ч юм уу. Тийм байдаг байхгүй юу? So let's take the word compromise for example. Compromise гэдэг үг нь болохоор хамгийн эхний утгаараа бол хамгийн түгээмэл буюу common утгаараа бол буулт хийх. Одоо хоёр хүн нэг project-ын дээр ажиллаа гэж хоёр амар одоо мөрөлдсөн хүн байна. Одоо амар том санаатай тэгсэн мөртлөө ерөөсөө огтлцохгүй байвал тэрийг огтлцуулаад хамт ажиллахыг бол compromise хийх гэж хэлэх байхгүй юу? I compromised with him to work to make it work гэж хэлбэл яг тэрэнд буулт өгсөн гэдэг санаа илтгэж байгаа. Хоёрдугаар утгын жишээг аваад үзье л та. He compromised my mission by telling everybody гэвэл за чи нуус даалгавар хийж байгаа л нөгөө хүн чинь хүн болгонд хэлчихээр чинь тэр нуус даалгавар чинь болохоор одоо эвгүй байдалд ороод аюул учрна штэ тий. Тэгвэл яг тэр compromise гэдэг утга нь болохоор тийм put at risk гэдэг хоёрдугаар утгаараа энд бол орж иж байгаа байхгүй юу. Тэгж буулт өгөх гэдэг утгаараа биш хоёрдугаар утга буюу put at risk гэдэг утгаараа орж байгаа. За одоо тэгвэл энэ асуултанд яаж хариулахыг ярилла strategy. За миний хамгийн түрүүн зөвлөх strategy болохоор одоо line 7 дээр гээд хэлчихвэл шууд line 5 тэр line 7 дээр тэр үгийг хэлж байна гэвэл тэр шууд хэсэг рүүгээ очиод унших хэрэгтэй. Хамгийн түрүүнд answer choice ABCD ерөөсө харахгүйгээр яг тэгжиж яг ингээд энэ ихтэрээ яг ийм л санаа гаргаад байна гэхдээ бол чи бат итгэж чадах байхгүй юу. Тэгвэл яг ингээд хамгийн түрүүлээд ингээд answer choice-уудаа харчвал тэр үгнүүдэд нь эргэлзээд энэ ч таарад байгаа юм шиг энэ ч таарад байгаа юм шиг гэдээ болчих байхгүй юу. Тэгэхээр тэр юу line руугаа шууд очиод ийм утга санаа илтгэх гээд байгаа юм байна. Тэгвэл ийм санаа байж болох юм байна гэд өөрийн гэсэн идеатай болчоод answer choice-уудаа ороод очиод тэр өөртөө байгаа идеатай тэгж тулгуул хамаагүй амархан бас хамаагүй цаг хэмнэн гэсэн үг. Тэгэхгүй бол амар эргэлзээд угаасаа тэр үгний чинь
ихэнх үедээ би сая хэлсэн шиг хамгийн түгээмэл утгатай үг ч юм уу синонυμуд байдаг байхгүй юу. So тэр trap-нд занганд орохгүй тулд эхлээд өөрийнхөө санааг гаргаж ирэх хэрэгтэй гэсэн үг. Окей. За энэ дээр болохоор нэг тип хэлэхэд тэгэхээр бидний first language бол монгол хэл байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр үг байгаа одоо highlight хийсэн байгаа үгөө бол монгол руу орчуулж болно гэсэн үг байхгүй юу. Иймэрхүү утгаар орж байгаа юм байна. Гэт одоо түрүүний алан шүү дээр ярьсан шүү дээ, тэ. Найзуудтайгаа хооронд явж бол тэгвэл зүгээр маазралтаар ярьж байгаа юм байна шүү дээ. Тэгвэл маазралтай адилхан ийм утга санаа илтгэх хэрэгтэй байна гэд олвол хамаагүй easy. За өөр нэг зөвлөх юм нь болохоор positive negative-ийг бас харчдаг байхгүй юу. So ихтэрээ болохоор амар сайшаагаал сайн талаас нь бүх юм яриад явж ивэл яг уу answer choice дээр одоо C, D дээр амар negative утгатай үгнүүд ороод ирсэн байвал тэднийг шууд хасчиж болно гэсэн үг байхгүй юу. Тэгвэл одоо жишээн дээр ажиллаад үзье л та. Mental health experts believe that unrealistic parental expectations could affect the cognitive and emotional development of children. They found that because Mongolian parents often stressed good grades over mental health, there was an increase in suicide attempts amongst teens. За, энэ нь болохоор зүгээр нэг passage-ийн нэг хэсэг байна те. За, асуултаа уншвал in line 3 the word stressed most nearly means. За, strategy-ийнхаа дагуу ерөөсөө answer choice-уудаа харахгүй. За, харахгүй тэр line 3 stressed руугаа очиод үзье л да. They found that because Mongolian parents often stressed good grades over mental health, there was an increase in suicide amongst teens гэж штэ те. За, энийг утгын хувьд харбал Монгол эцэг эхчүүд нь сайн дүн авахыг нөгөө mental health-аас дээгүүр авч үздэг байсан болохоор ингээд suicide attempts ихсэх болсон гэж хэлж штэ те. За тэгвэл энд илүүд авч үзсэ гэдэг санаа гарч штэ те. Stress гэдэг дээр бол чи тэгвэл stress гэдэг үгнийхээ хамгийн түгээмэл утгыг одоо биччих. Тийг бухимдсан одоо нервцэн гэсэн үг шүү дээ тий. Oh, I'm so stressed гэл стресстэй дөхлээ гэл ер нь бол тиймэрхүү ярьдэн шүү дээ тий. So нэгдүгээр утгандаа тийм байж болох юм. За энд болохоор орж байгаа санаа нь болохоор good grades over mental health-ийг илүүд үздэг байсан гэдэг санаа гарч шүү дээ тий. So A дээр болохоор anxious гэдэг нь болохоор сандарсан гэдэг юм нь болохоор яг бухимдаад нервтэй бас сандарч болно. Тэгэхээр тэр нь энэ болохоор юу байгаа байхгүй юу? Trap answer байгаа байхгүй юу? Эхний асуулт эхний утгатай чинь ингээд холбогдох emotion оруулаад ирсэн байгаа болохоор so answer choice A would be wrong. За B дээр харбал pressured гэж штэ тий. Дарамтлсан, дарамттай гэсэн үг. За stressed хүн ингээд нервтэй бухимдахаараа бас дарамттай мэдэрдэж штэ тий. Гэтэ энд болохоор ерөөсөө бидний хэлсэн нөгөө good grades-ийг mental health-аас илүүд үздэг байсан гэдэг санааг бас гаргаж чадахгүй байгаа болохоор we can eliminate B. Тэгээ C дээр харбал fragile гэж штэ тий. Хэврэмтгий одоо эмзэг гэсэн үг штэ тий. Тэгээ эмзэг хэврэмтгий гэдэг бас яг stress гэдэг эхний утгатай нь холбогдож болох ч гэсэн бидний гарах гэдэг тэр дээгүүр үздэг байсан гэдэг санаатай бас холбогдохгүй байгаа болохоор we can also eliminate C. За D дээр харбал emphasized гэж штэ тий. Emphasized гэдэг чинь болохоор тодотгох гэсэн үг тий. Тодотгох илүүд авч үзэх гэж юм уу? Яа тодотгох гэсэн үг штэ тий. За тэгвэл орлуулад үзэл та Монгол эцэг эхчнүүд good grades-ийг mental health-аас илүү тодотгодог байсан гэхээр илүүд авч үздэг байсан гэдэг санаа нь болохоор гарч чадж байгаа болохоор энэ асуултын зөв хариулт нь болохоор D болж байгаа байхгүй юу? Иймэрхүү байдлаар vocabulary and context question-д хариулна гэсэн үг. Яг ингээд тогтсон strategy-гаар нэм хүсэн ингээд байнга энэ асуултынхаа type-ийг хариулаад байвал аянда бол одоо хэдүүлээ 3 сар ер нь бэлдэх хугацаа байгаа шүү дээ тий. Тэгээ аянда хийсээр байгаад бүр хөвшил болчихдог байхгүй юу? За тэгвэл миний эхний хичээл ингээд дуслаа. Vocabulary and context questions гэдэг нь болохоор нэлээд бас 1-2 юм уу зоолттой заавалч орж ирдэ шүү. За тэгэхээр assignment-уудаа сайн анхааралтай хийгээд 1600-ын төлөө явна шүү. Bye.